Мөрий, Хан арга кино продакшн ерөнхий захирал, киноны найруулагч, продюсер, соёлын тэргүүний ажилтан Жамбалын Дээсмах Орьяа. Баяр хүргэе. Сайхан бай. Энэ бүхнийг сайхан байгуулж байгаа. За, сайн байцгаана уу, эрхэм хүндэт, эрхэмсэг ноёд хадагтай нараа. Тэгэхээр энд хүрэн цугларсан та бүхэндээ энэ үдшийн амар амгалан айлтгаж байна. За, тийм ээ, би Хаан арга кино продакшны захирал. За, манай хүүгээ бол ирээдүйдээ гайхалтай бүтээлийг, гайхалтай энэ түүхийг үлдээсэн. Тэгээд ер нь бол 560 жилийн тэртээгээс бидний их агуу их хаадууд мэдээж, тийм ээ, Монголоо бүтэн байлгахын төлөө, за ирээдүйгээ бүтэн байлгахын төлөө сэтгэл нь зовж түүний төлөө ажиллаж амьдарч ирсэн. Тэгэхээр Батмөнх ер нь бол Баян хааны ном, бүтээл, кино ер нь байдаггүй. За, тэгвэл бид нар өнөө цагт Батмөнх Даян хааныхаа номыг, за тэгээд дээрэс нь бас киног өв түүхэндээ үлдээе гэсэн чин сэтгэлтэй яваамаа. Ер нь бол бидний ирээдүй үнэн түүхээр амьсгалах ёстой. Үнэн түүхийг мэдэх ёстой гэж үздэг. За, тэгвэл бидний ирээдүйн үнэн түүхийг манай Данзан хуугай энэ сайхан бүтээлээр гаргаж ирсэн бидний хамгийн их олзуурхал болоод байгаа маа. Түүхээ ирээдүйдээ үнэн зөвөөр үлдээх нь хамгийн чухал. Бид нар одоо янз янзын одоо, тийм ээ, колони ухамсар, янз янзын сэтгэлгээгээр бид нар одоо өв түүхээ үнэнгээсээ гаргаж чадаагүй. Гаргаж чадаагүй, тийм ээ. Дандаа гүтгүүлэн ингэж гаргаж ирсэн. За, тэгвэл өнөөдөр бид нар эх түүхээ үнэн зөвөөр нь ирээдүйдээ үлдээх энэ сайхан агшинтаа золгоод байгаа маа. За, ингээд нэгэн хүмүүнийг тайзнаа урих гэж байгаа. Батмөнх Даян хааны, тийм ээ, хатан, за Сувдан гуайг урих гэж байгаа. Гэсэн хатан гэдэг гайхалтай энэ хатнаараа мэдээж хүн бүхэн танигдсан байгаа. За, түүхэндээ бол энэ хатан маань 9 хүүхэдтэй 70 хэд насалсан байгаа. Тэгэхээр бидний нөгөө түрүүний яриад байдаг үнэн түүхийг түмнээ үлдээе гэдгийн учир нь шүү. Ингээд дараагийн кино маань үргэлжлэн манай Батмөн хааны одоо хатан маань үргэлжлэн хаантайгаа хамт төр улсаа төвшчихсэн энэ сайхан үйлийг одоо дүрслэн үзүүлэх юм аа. Ингээд Сувдаа гуай таныг их хатныгаа тайзнаа урьж байна. Энэ дээр ингэсэн ба Мандухайн илд мэсний иргэн дээр үрээ төрүүлсэн их хүн, их дүрийн сүлдэн дээр нэрээ мөнхөлсөн эзэн хүн. За, Мандухайдсан хатан буюу за Намсрайн Сувд гуай. За, ингээд Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын төрийн шагналт, Монгол улсын ардын жүжигчин, энэ цагийн 20 дугаар зуун 21 дугаар зууны бидний бишрэн хүндэлдэг эрхэм хүнд бас өнөөдрийн арга хэмжээ дээр хүндэтгэл үзүүлж энэ сайхан хүндэтгэлийг ташруулж байгаа юм байна. Хаан арга кино продакшны хамт олноор. За, баярлалаа. Нүүр учран золгож байгаадаа их баяртай байна. Тэгээд ийм сайхан зохиол бичиж түмэн олондоо одоо номоо өгч байгаа хүү зохиолчдоо баяр хүргье. Бүр залуугийнхыг би мэднэ. Одоо эвлэлийн.